За зарим уулчд буцаар. Do we want to go by the park service? Зарим уулчд. Okay. Ирээл. Миний талбай. Хэдэн өдрийн сэлхэнд юм л болсон байна да. Сэмрээд цап цагаан болох нэ. Өнөөдөр 5 сарын 17-ны өдөр. Хайк хэмтэр маш өндөр сэлхэтэй. За энэ 14,000 дээр л арай жоохон гайгүй байна. За дээшээ зарим уулчид ачаага 16,000 дээр ачаага өрөх гэж явж байна. Харин Динали Парк Сервис гэж байгууллага энд байдаг. Тэднийхэн өнөөдөр тэр мөсөн ханын дээр бас тэр хамгаалтын улсыг зарим нэг нь одоо мөснөс салгаж хоёр олс болохгүй бол нэг олсоор энэ олонд өгсч удаад маш аюултай байна гэсэн. Ингээд бол тэрийг анзлахаар өнөөдөр хүмүүс явж байна. Бас зарим нэг хүмүүс нь 16,000 дээр ачаагаа өргөх гэж явж байна. За өндрийн 17,200 дээр хоёр хончоод ирсэн чинь энэ кемп маань маш өргөн том болсон байна. Маш их хүн ирж байгаа чинь. Маш их хүн одоо болсон байна. Хажуухан талд швейцарууд өчтөр намайг орой холгоод айлсан. За тэгэл ингээл хаасай бол бүчгэнж байна да. Одоо яг эд сезон эхэлж байгаа юм байна. Одоо аваад дуугаад ирэхдээ бүр олон болцсон байх юм шиг байна. Өө. За надтай дэше өчтөр 2-4 өмнө авирсан чехуд өнөдр бох буучлаа, буцчлаа. За маргааш нөгөө Канада, Америкт маргааш буцнаа. За би харин үлдээд өдөр цагаар болохоор мөн хэдэн өдрийн дамарч явж байгаа. Дахин оролцох хийхээр шийдэж байна.